За сайн бац хоно энэ удаагийн хичээлээр бид IGCSE ICT буюу мэдээлэл харилцаа технологийн хичээлийн аксессийн даалгаврыг үүсгэх гэж байна. За тэгэхээр энд 2015 оны February March-ийн question paper 21-ийг нээсэн байна. За тэгэхээр үүнээс өмнө бол Word-ийн даалгавар байсан. 33 дугаар асуултаас эхлээд аксессийн даалгавар нэмэгдэж байна. За тэгэхээр юуны өмнө access нэ. За тэгэхээр одоо бид юу их гэж байна вэ гэхээр access дээр report бэлдэнэ. За тэгэд make sure all currency values are in the pound sterling. За тэгэд pound sterling-ээр юмнууд нь гарч ирээд 2 decimal place дээр байх ёстой бүх мөнгө тэмдэгтүүд гэж байна. За үүний өмнө бол бид ийм одоо өгөгдлийн төрлүүдтэй, ийм багны нэртэй, одоо ийм нэртэй багнууд, ийм өгөгдлийн төрлүүдтэй одоо өгөгдлийн санг үүсэх нь байна. За тэгэхээр энд ороод за энэ blank database, desktop database гэдэг дээр дараад за нэрээ өгөөд m15.6.21.access гэж. За энэ хүү өгөгдлийн санг үүсгэлээ. За гадаглагдаж байна. За энэ хүү өгөгдлийн сан байна. C диск-ны user-ийн Windows-ийн document-ийн за document folder-ийн folder дотор ийм нэртэйгээр үүссэн байна. За тэгэхээр энэ чинь бол access-ийг нээхэд автоматар надад нэг хүснэгт бол гарч ирсэн байна. За хүснэгтийн юм одоо багныг бол одоо field гэж нэрлэдэг. За field-ийг харах хоёр үндсэн одоо арга байна. За энэ бол data sheet-ээр үзэх ямар ямар өгөгдлүүд хадгалагдсан байгаа вэ гэдгийг харах. А түүнээс гадна design view лөө ороод өөрөө хүснэгтийнхаа одоо хүснэгтэндээ шинэ баг нэмэх эсвэл багны нэрийг солих зэргүүдүүдийг хийж болно. За тэгэхээр энэ дээр би my field гэж бичиж. За ингээд одоо би design view-д н ороод ирсэн байна. За эндээс бас хэлж болно design view data sheet view. Одоо яг аль итэвтэй байгаа дээр нэ уртлынх нь лого нь улаан хүрээтэй гарсан байна. Хэрвээ би data sheet руу орчих юм бол энэ ингээд улаан хүрээтэй болчихно. За design за эсгээ дараад за одоо энэ дээр би юу хийнэ? Энийг одоо өөрөө бичих юм байна. За тэгэхээр хамгийн эхний өгөгдлийн багны нэр маань бол код гэдэг баг нь. За төрөл нь болохоор number integer байна. За эндээс би integer гэдгийг сонгоё. За number. За яг integer гэж байхгүй юм. За тэгэхээр number гэдгийг сонгочихъё. За түүний дараа country. Country нь болохоор text. За зөв. За product. За product нь болохоор мөн text. За энэ шууд автомат гараад ирж байна. За дараа нь stock гэж байна. Stock numeric integer гэж байна. За тэгэхээр бас л number гэдгээ сонгочихъё. За түүний дараа reorder. Reorder. За мөн number. За таба дараад ингээд хоорондоо шилжээд гэж болно. За price дээр in currency. За currency гэж энд байна. Хэрвээ яг нэг тоон төрлүүд дотор чинь хэрвээ яг currency ч юм уу те яг энэ тодорхойгоор энэ листен дотор байх юм бол аль бодлох наривчлалтайг нь сонгосон зүгээр. Тийм болохоор би currency-г сонгож байна. За special. За энэ болохоор boolean буюу logical байна. За эндээс logical гэдэг нь yes no гэсэн үг. За yes no-ыг сонгочихъя. За дараа нь special notes гэнэ. За notes тэмдэглэл нь болохоор short text. За long text ч байж болно. За long text-ийг авчи. За тэгэхээр би эднийг нээсэн field contents unique data гэж байна тийм. За тэгэхээр this field contains unique data гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр энэ кодд байгаа мөрөнд ойрс ижил баг нь байж болохгүй гэсэн үг. Яг одоо код нь 12 гэдэг байлаа гэхэд зөндө олон өгөгдлүүд дотор ч дахиад 12 гэдэг утгыг код гэдэг багандаа агуулсан мөр төгөж байж болохгүй. Үүнийг яах вэ гэхээр энд маус хоёроо дараад primary key гэж сонгоно. Тэгээ нь бол одоо монголоор бол анхдагч түлхүүр гэж орчуулагддаг. А ерөнхийдөө бол энэ мөрөнд байгаа энэ баганд байгаа мөр болгон хоорондоо ялгаатай байна гэсэн санааг илэрхийлж байгаа юм аа. За тэгэхээр энийгээ хийгээд data sheet лүү орох юм бол одоохондоо ямар ч юу орж ирээгүй байна. Юу гэдэг вэ? Өгөгдөл орж ирэх болохоор хоосон байгаа. За энэ дээр бол yes no гэдэг команд гарч ирнэ гэж байна. За эндээс нь yes no гэж сонгоод эндээс мөн yes no true false гэдэг юм аа. Энэ yes no-ыг сонгочихно. За дэвшгээ би өгөгдөл оруулж ирэх нэ. Тэрийг би яаж мэдсэн бэ гэхээр энэ select appropriate field and set
as primary key. За энийг сонгоод бид нар бол primary key гэж тавьчихсан. За үүний дараа бид нар source file-аас m15.csv гэдгийг өөрийнхөө database руу оруулж ирээ гэж байна. За тэгэхээр би үүнийг бол яг энэ хүснэгтэн дээр нэмж оруулж ирэх юм болов уу гэж бодож байна. За тэгэхээр би m1525 гэдэг folder маань энд байна. Source file руугаа ороод за process гэдэг энэ байна. За үүнийг оруулж ирэхдээ access-аас за томруулчих. За эндээс external data гэдэг хэсгээр нь орно. За external data гэдэг меню руу ороход бол дотроо үндсэн хоёр хэсэгт хуваагдана. Import буюу link, тэгээд нөгөөх нь export буюу гаргах. За тэгэхээр бид юм оруулж ирэх гэж байгаа. CSV гэдэг файлын төрөл маань бол text file. Тэгэхээр text file дээр дараад за би үүнийг бол import source into new table in current database гинэ. За энийг хэдүүлээ сайн шалгах чинь эхлээд яг энэ current-ээр оруулж ирэх гэж байна уу эсвэл шинэ хүснэгт нэгдэхүү гэдгийг энийг Excel дээр нэгэд хараад үзье. За яаж одоо шалгах вэ гэхээр энийг түр cancel дараад за энэ filter байгаа гэдэг code country product stock reorder гэдэг шиг байна. Энэртээ ер нь дөхч юм уу гэдгээр нь харъя л да. За code country product за энийг бүтэн бүтнээр харъя. Аа за миний Excel дээр ингээд яцсан байна. За энийг бас ингээд нэгтсэн юм чи энэ дээр дахиад нэг юм тайлбарлаад өгч шүү. За хэрвээ CSV файлыг чинь нээхэд одоо эдгээр бүгд тус тустай уг нэг юмд орох хэрэгтэй байсан. Нэг нэг багнд орох хэрэгтэй байсан боловч яг энэ тасдлаараа тусгаарлагдахгүй хэрвээ бүгд нэг юмд орцсон байвал нэг багнд орцсон байх юм бол энийг энэ багныхын дэдэлт нөгөө үсгэн дээр дарс селектлээд data хэсэг рүүгээ ороод text to column гэж сонгоод за эндээс delimited гэдгийг сонгоод delimited буюу ямар нэг зүйлээр тусгаарлагдсан байна. Tab эсвэл comma гар тий. За next дээр нь дараад эндээс энэ бол CSV буюу comma separated value гэдэг нэртэй файл болохоор comma-гийн сонгоод бусдыг нь бойлуулад тэгээд цаашлуулад за энэ ч он сар байхгүй хаа. Тийм манай хөгтөл дээр date гэж байгаагүй. Тэгэхээр он сарн дээр бол юм байхгүй бүгд general тэгээд finish гэд дарлаа. За түр жижигрүүлээд за ингээд хөгтлүүд маань яг нөгөө таслаараа тусгаарлагдаад бүгд тус тустай багнд орчлоо. За жишээ нь энэ бол одоо ингээд шалгана да. Энэ бол code, country, product, stock, reorder, тэгээ price нь. За тэгээ yes no. За тэгээд энд тэмдэглэгээ байна. За энэ бол муу юм байна. Тэгэхээр одоо ийш байгаа. За нэг хадгалахгүй. Угаасаа энийг бол бид нар Excel дээр нээж өөрчлөх шаардлага бол байгаагүй. Би зөвхөн шалгахын тулд одоо нээсэн болохоор энийг хадгалахгүйгээр орхиод эндээс бол бид нар шинэ table үүсгэх биш болохоор энийг болоод оронд нь append буюу одоо энэ хүснэгтэн дээр нэмж оруулаа гэсэн утгыг сонгоод my field гэдэг хүснэгт browse гэгэв байх. За хаана байгаагаа зааж өгнө. Десктопын дээр 21-р paper. За энийг оруулж ирнэ гэдэг. Ок. За table which you are trying to append is currently open, it must be closed before proceeding. Do you want to save changes and close the table? За тэгэхээр би энийг бол энэ дээр mouse хоёроо дараад close дарах хэрэгтэй байсан байна. За access menu өмнөөс хайгаад өгье гэлээ. Тийм болохоор би ок дарсан. За хаацсан. За тэгээд шууд цаашаа үргэлжлүүллээ. За тэгэхээр би одоо энэ дээр delimited юм оруулах гэж байгаа. Зөв. За тэг comma-гоор separate хийн. За дараагийн утга бол нэлээ хэрэгтэй. Юу гэсэн үг вэ гэхээр яг энэ миний оруулах гэж байгаа датаны хамгийн эхний мөрөнд байгаа элементүүд нь яг энэ доор байгаа бусад мөрүүдийнхаа гачиг нь мөн үү гэсэн асуулт байна. За хэрвээ мөн байсан бол би энийг дарна. Энэ бол бүгд хоорондоо адилхан ID-нууд байгаа. Би учир нь би my field гэдэг дээр хэдхэн минутын өмнө гарчгаа нэгэд өгцөн. Тэгэхээр ингэж дараад ийшээ оруулна. Import to table. Тэгээ finish. За үнийг хадгалах уу? За хадгалах шаардлагагүй. За орцсон байх. Нэгэд үзье. За орцсон байна. За одоо энэ бол data sheet view дээр харагдаж байна. Энэ ингэх юм бол одоо би design view data sheet. За энэ хөтлөд ингээд ороод ирлээ.
За ингээд өгдлүүдэд оруулцсан. За тэгээд take a screenshot of the field and data types you used. Please copy of screenshot in evidence document гэж байна. За энийг бол access руугаа ороод data sheet руугаа ороод за энд бол яг нэг field-ийн нэр буюу багны нэрнүүд нь тэгээ багны одоо утгын төрлүүд нь байгаа. За тэгэхээр эндээс бол авчиж болно. Авчиж болно гэж одоо энэний screenshot-ыг авна гэсэн. Өөрөөр хэлбэл screenshot-оо нэгэд ингээд за энийг юу л хатгалчихна гэсэн. Evidence document руу оруулчихыг хэлж байна аа энэ даалгавар. За энийг би алгаслаа. За тэгэд insert parliamentary records гэдэг тэнийг юулга оруулах нь байна. Санийх оруулж ирсэн хүснэ төлөө. За энийг оруулж оруулахдаа яах вэ гэхээр data sheet view рүүгээ ороод за хамгийн доод талд нь за жоон төштөч. За одоо энд оруулна. За энд юу оруулах вэ гэхээр 352 India Happy Valley FTG FOP гинэ. FTG FOP. За stock нь болохоор 49 ширхэг байгаа. Захиалс нь 50. А үнэн 320. За тэгээд price нь энэ дэр no. За нөө гэхээр чеклэхгүйгийн сонгоно. За эндээс энэ field man yes нөө үг нь болцсон юм шиг бахи. Yes no. За ингээд юм оруулчихна. За эхнийх нь оруулцсан. За хоёр дахь нь гэхээр дахиад доошлуулад энд юм оруулчаад тийш ороод 353 China Ring of Jade. За stock нь 25, reorder нь 50. Энэ болохоор 2222. За одоо энийг харахаар currency format. За format нь currency. За одоо currency-гийнхаа тэмдгийг нөгөө юу болгоно? Тэмдгийг нөө British pound болох хэвээр. За энэ бол одоо төгрөг байна. За яаж солих вэ? Like currency format гэж нэг формат нь бол болчихсон. За тэгвэл design view-г ороод үзье. Stock currency price дээр байна. За general format нь currency decimal place name. За input mask байхгүй, caption байхгүй, default value нь tick. За формат нь yes no. За 3 өгдлөө явуучсан оруулчаа. За ингээд хадгаллаа. За бас ингээд 2-ын юу та. Энэ айгу бол нэг control panel руу ороод region орсон байгаа газраа сольж бийж болох
болох болж таарч байх шиг байна. За regional үгөө ороод эндээс би Mongolia гэдгийг эсвэл English United Kingdom болгоул. За United Kingdom гэдэг apply дараад ок дараад үзье. За тэгэд энийг хадгалаад хаагаад тэгээд документ руугаа ороод за документ энд байна. За энд би юу гэж тоглоо? Аа энэ байна. За enable content, за text нэгэд үзье. Төгөр гээрэв. Currency. Оо, за ингэсэн чинь болчлаа. За ингэжээж юу болох юм? Фунт стерлинг болох юм байна. Заавал өөрийнхөө regional-ыг сольж ийж ингэж өөрчлөгдөх замтай юм байлгүй дээ. За энэс бол би өөр юм хайгаад олсонгүй. Хэрвээ энийг одоо заавал regional-ыг солихгүйгээр өөрчилж болох арга болох юм бол за comment хэсэгт үлдээгээрэй. За одоо эндээс энд яа ингэад ингэад одоо 354 гэсэн рекордыг оруулна. За доошлуулаад. За энд 354 Индия. За юу нэ Нахораби. Нахораби. ACFT GFOP. ACFT GFOP 3550. 3550. За тэгэд энэ 8 юм байна. Тэгээд yes no no. Энэ бүгд тэр no юм байна. За тэгэхээр ингэ чинь. За одоо check your data entry for errors гэнэ. За энэ чи миний оруулсан юмд алдаа байна уу юу гэдгээ одоо ингэ л scroll доол. Шалгах чинь яарсан primary key дээр бол юм байхгүй. За тэгэхээр энд бол алдаа байхгүй гэсэн үг. За тэгээд save your database. За control S дарахаар одоо энд байгаа хаягтаа хадгалагдчихнаа. За тэгээд дараагийнх нь бол report хийх юм байна. За report хийх бичлэгийг бол би тусдаа бичдэг болгож хадгална. За тэгээд дараагийн хичээлээр уулзтал түр баяртай.